Харин аав ээжүүд хүүхдүүддээ өгсөн нэрсийн хамгийн түгээмлийг одоо үжиг тань танилцуулъя. Эрэгтэй хүүхдэд Ананд, Тэмүүлэн, Төгөлдөр, Бэлгүүн, Эрхэс гэдэг нэрийг хамгийн их өгчээ. Ананд нэртэй хүү 9417, Тэмүүлэн 9227 байна. Намайг Отгонбаяр Ананд гэдэг. Би 4 настай. Хаан уул дүүргийн 67 дугаар чиглэлд явдаг. Би скутер унж ирсэн. Намайг Ананд гэдэг. Миний нэрийг манай ээж өгсөн. Би гал сөнөөгч болохыг мөрөөддөг. Ихэс гэдэг. Би 4 настай. Битэмэнд хөтхөө. Харин охидын хамгийн тренд нэрээр Мишель тодорлоо. Намайг Мишель гэдэг. Би 4 настай. Мишель нэртэй 11694 охин байдаг юм байна. Мөн аав ээжүүд охиндоо Амилтон, Нандэрдэн, Номердэн, Энхтэн гэх нэрийг олон өгчээ. Сайн уу? Намайг Номердэн, би 5 настай. Би нүм зурх дуртай. Тэгээд би найзуудтай тоглох дуртай. Сайн уу, намайг Амирдэн гэдэг. Би 75 дугаар сургуулийн 2-ын ангийн сурагч. Би багш болохыг хүсдэг. Сайн уу, намайг Нанди ирдэг. Би 8 настай. Монгол улсын 1.3 сая хүүхэд инээж, баяр бясалтай, хайр жаргалтай байх болтугай. Энэ мэдээг хөтөлсөн төгөл тогтох байлаа.